Hackto Planet-ийн үүсгэн байгуулагч Билгүүн байна. Манай компани яг одоогоор үндсэн дөрвөн хүний бүрэлдэхүүнтэй байгаа. IT Park-т бас инкубатораар 11 сард орсон. Стартапыг эхлүүлээд одоогоор бид нар Эрдмэ Tutor application дээр одоо нэвтрүүлэлт хийхээр ажиллаж байна. Гол зорилго юу вэ гэхлээр манай улс өөрөө ер нь боловсролын салбартаа бас нэг шинэчлэл хийх хэрэгтэй болсон болов уу гэж харж байгаа. Ер нь улс ч гэлтгүй ер нь дэлхий даянд маш их онлайнаар суралцах тийм одоо хүмүүсийн сонирхол их бий болж байгаа. А энэ дээр бас бид нар илүү багш нар болон сурагч нартаа яг ийм тав тухтай суралцах, онлайнаар суралцах бүх боломжийг хангаж өгөхөөр ажиллаж байна. Технологийн тусламжтайгаар бид нар гэрийн даалгавар, давтлага мөн зарим нэг сургалтуудыг бас орох боломжтой болж эхэлж байгаа маа. Багш нар маань яг ямар одоо зүйл онлайнаар ингэж хичээл ороход хэрэгтэй байдгийн тэр бүх одоо судалгаануудыг хийгээд ажиллаад явж байгаа. А мөн сурагч нар ч гэсэн онлайнаар суралцахад ямар одоо зүйл хэрэгтэй, ямар хандлага хэрэгтэй, тэр тал дээр ч гэсэн технологи талаас нь бид нар бас харилцаад ингээд явж байгаа. Бид нар яг өнөөдөр version 1-ээ бол гаргачихсан. Туршилт хийгээд явж байгаа гэж ойлгож болно. А бид нар энэ дээр сайжруулалт хийж яг public цацалтан дээр одоо сарын хугацаанд ер нь бол хийх боломжтой. Мэдээж одоо маш их төсөөтэй application ууд дэлхийд даяар байгаа. А тэд нар аль хэдийнэ одоо нэвтэрчихсэн, олон хэрэглэгч авчихсан явж байгаа боловч яг технологийн одоо дэвшилт талаасаа гэх юм бол бид нар бол яг тэгж тэднээс бол дутахаар зүйл бол бид нарт бол байхгүй. Харин илүү яг ер нь хэрэгтэй юм аваад хэрэггүй юм хаяж байгаа, бусдаас суралцаж илүү сайжруулж гаргаж байгаа л гэсэн. Бидний Эрдмэ гэдэг product бол хамгийн эхний бидний яг application байгаа. Энээс цаашаагаа зөндөө олон зүйлийг бас хийнэ. Монголд хэрэгтэй. Бас байгальд ээлтэй байх бидний бас зорилго байгаад байгаа.